Сайн сайн мэцхан өдрийн минь. Харин амар царай мутаарагдаад байна уу? Сайн мэцхан уу? Хай! За, бит хоёр биш үү? Тий, одоо нэг ивентт очих гэсэн байгаа. За, бит хоёр нэгдүгээрт биш үү? Хоцорсон явж гээд. Гэтэ бит хоёр үлддэг шалтгаантай жоохон нүүдэл судлын асуудалтай байгаа. Тийм намхан биш шүү. Манай өсгөөтэй готлоо өмсчихсэн байна. Тийм би ивэд болохоор өсгөөтэй готлоо өмсчихлээ. Тэгээ дээрээс нь гэх юм бол яг саяны шалтгааны улмаас урилга марцсан байна. Ямар шалтгааны улмаас? Нүүдэл судлын шалтгааны улмаас. Тийм бол асуудалтай ч гэсэн. Тийм үү. А тийр засвар биш шүү. Харж байна уу? За, манай Наран Клубын маркетинг менежер ээ. За, уурсан байлаа. In a wonderland without angels, that is how I feel when the mirror shows me a stranger. Эрэгтэй төрсөхийн газар үүсгэсэн чинь тэмдэг юм. Хараа. Энэ 2x. Яа, хин. Хин юм яри ирэх багш. Хиймээ. Ай. Ох, яг онд өгч. Эмэлж төгтлээ. За, бид хоёр нарангийн нөгөө Суровски тий. Суровскигийн шинэ коллекцийн нээлтэнд очлоо. Тэгвэл замда гинтний юм санчлаа. Би ч одоо баг сарын өмнө бутлын гоо санд гутлаа хөцөөсөн. Тэгээ тэрийг авахаа мартсан байсан байна. Одоо цаас орсон гутлаа. Тэгээд ямар ч байсан очиж авъя да. Улаанбаатар хөтөлбөр энэ 5 давхарт гутлын салан байгаа. Бас реклам яваад шүү дээ нөхөө. Тэ. Ёой. За, бүгдээрээ хамтдаа би ингээ камер барьа яваад байгаа хөөхгүй мэдрэл мутаа юм шиг. Тэгэд бас энд бас нэг юм том камер байгаа. Тэгсэн чи замын төвчрэлт зогсож байгаа хүмүүс намайг яаж харж байгааг хамтдаа харъя. Би харуулж чадахгүй байна энэ зүдэртээ. Тэ намайг бүр хар гаргийн хүмүүс хар гаргийн хүн хар гарга. Хар гаргийн хүн харж байгаа юм шиг л харч байна. Тийм. Чихтэйг л харч байна. Тэгэд ер нь айгүй эвгүй байт юм байна энэ влогийн амьдрал чи. Чи өмнө яаж хийдэг вэ арай? Ингээд явж хүмүүс ад юм хийгээ багтаа гэж хараад тийм үү тийм таваг дөрв үзүүлээ л. Угийн тэнэг дөрв үзүүлээ л. Тийм би угийн юм ийм гэж. Яаж Я ороод ирчихлээ. Билэнгийн онцгой хариу.
метро юм юм хийчихдэг. Тэгээд барь явчихдаг. Хай. Бест шеф эч таарсан юм. Тэмүүнээс авсан нэг номоо харуулж байна. Энэ хараа Том шиг амьдрах хүн уурлаг гэсэн. Энэ нь бол нэг Нью-Йорк Таймсын бестселлер гэдэг. Энэ нь одоо ингэж уншиж эхлэх гэж байна. Уул нь англиэр нь уншиж гэсэн чинь бас болохгүй юм шиг байна. Өглөөний минь дахиад нэг өглөөний минь. За хин цэнгүүн бэлтгэлтэй би зураг авалтандаа явах гэж байна. Минийд бүд бүлцээгээд амар бас уучраас би камерт мөрөө хорхыг хүсэхгүй байна. Оо миний яар тийм үед шүүд надруу харуулчих яахгүй гэсэн чи өөртөө амар ихтэй те. Оо. Би бас гоё л байна. Тэгвэл юуны зураг авах гэдэг. За манай AND collection-ы маань шинэ коллекц. А одоо яг Fall-ын тэр өвлийн коллекцийн зураг авах. Айгүй гоё. Өснүүд байгаа гэсэн. Надаас ер нь өсөнг төр хаанаас авдаг вэ гэж асуудаг хүмүүс одоо хараарай. Амар коммерц явцтэй хараарай. Шинэ өснүүд гарч байгаа шүү. За зураг авалтан дээр уулзъя. За тэгээ. За үс тассан болроо ихч байна. Энэ хоёр хүүгийн нараа сайн уу? Я босс. Ариун зулаа. Уртлын харъя да. Яа, ийм байд. Пи. Хай. А манай behind the scenes-ийг хийх залуу ирсэн байна. За ингээд зураг авалт хүнээр болтол. Тэгээд тэр шүндэ юм аа гэдэг төгтчихэж байна. Хамгийн зүйлийг үрчлэг хийснээс хойш бараг 3-4 өдөр өнгөрсөн байна. Хамгийн муу флаунд дэвчээ гэдэг байж гин. Гэтэ
би яг анзаараад ирсэн чинь амар ажил дээр тэгээд хүнтэйгээ болох үедээ ерөөсөө бичлэг хийж амжихгүй байгаа мөлий. Одоо болохоор би цаг хурдан бэлэн болох хэрэгтэй. Одоо нүрээ чиглэлээ. Тэгээд би яаж нэг ихтэй шинэ юм хийх гэж байна. Тэрийг би заах гэж байна. Миний хийхтэй юм хийх юм бол би нүрээ цэвэрлэхээс өмнө энэ нөгөө клан нөгөө нэг цэвэрлдэг ус байдаг шүү дээ. Гэж нэрлэх. Тэр ингээд эхлээд өнөөдөр явах гэж байгаа юм болохоор нөгөө Single Ladies гэх киноны нээлт байгаа. Тэрний хэрэглэж байгаа цэвэрлэгч болохоор энэ Skin Food-ийн Skin Food-ийн тэгвэл зарж хэлдэг үүсгийн дуудчихсан салбар нэгтсэн гэнэ болохоор Food Therapy ийм шар өнгийн цэвэрлэгчтэй. Биний бүр амар удаан хэрэглэж байгаа. Нэг бол нэг авцсан багтулж ингээм амар удаан хэрэглэж эхэлж өөрөө наваа. За өнөөдөр миний хэрэглэх гэж байгаа юм гэвэл Терадиа гэнэ. Diamond Revital Hydrogel Mask. Гэтэл энэ юм хэрэг амар гоё үнэ би одоо ч нэг юм сайн амар гоё. Тэгээ их хэрэгтэй маскыг заавал үнэтэй тойр нүднээс олоор тавьдаг маск нэг юм юу? Тэг болтой л юм. Нормалач гэсэн. Аа, талаага харуул. Энэ болохоор Good Price-аас авсан. Амар хөргийг хавсан. Гэтэ аюу гоё. Үнэртэй мэлээ. Өрөөгөр нэг. А энэ болохоор илүү үнэтэй 8000-аас авсан. Энийг битгий аваарай. Шаар. Сайн байцгаана орой минь. За одоо бид хоёр ивенттэй хад бичлэг болсон байх. Single ladies. Төрөмтөр нэг бичлэг авах гэсэн чинь камераны цэник дуусаад. Тэгээд одоо ихтэй одоо батарей нь дууссаар л байна л да. Гэтэ битээш тазар дараагийн батарей байгаа. За тэгээд single ladies руу хамтдаа явцгаая. Хөгжмийн зохиолч Чожо Исмагаар өнөөдөр Чожо руу хамт явъя.